За сайн байна уу? Infinite English төлөв багш олзоо гэх мэт цогцлог байна. За өнөөдрийн хичээлээр бүгдээ vocabulary lesson unit 41 to 50 боёо. Үгсийн сангийн хичээл 41-с 50-ийн үгнүүдийг цээжлэх байгаа. За тэгэхээр бүгдээ дуудлагаараа зөв цээжлээрэй. За хамгийн эхний үг байна. Defeat гэдэг үг. Defeat. За түүний хожигдл, ялагдл буюу ямар нэгэн зүйл хожигдох бол ялагдсан бол хэлдэг үг байна. Defeat. За, дараагийн үг байна. Discover. Discover. За, нээх, илрүүлэх тий. Одоо шинээр ямар нэгэн зүйлийг нээх, илрүүлэх гэх бол discover гэж хэлж болно. Бас санаандгүй ямар нэгэн зүйлийг олж харах бол бас discover гэж хэлж болно. За. Revolution гэдэг үг дараач үгэн revolution. За, хувьсгал, эргэлт, шинжлэл гэдэг утгатай үг байгаа. За, ерөнхийдөө short revolution гэж явах юм бол хэвчлэн нөгөө нэг хувьсгал ч гэдэг юм уу, тий? Төрийн хэсэг босч ч гэдэг юм одоо нэг тиймэрхүү утгатай үг байгаа. Шинжлэл гэхээр одоо technological revolution гэж хэлэх юм бол одоо технологийн шинжилж гэдэг юм уу, тэгж өөрөөр хэлж болдгий шүү. Тэгэхээр одоо өгүүлбэрт яг хэрхэн орсон байгаас нь шилтгаалаад утга нь илэрхийлэгдэнэ гэсэн. За. За, бүгд найрамд хуулс гэдэг үг боёо. Republic гэдэг үг аа. Republic. Бүгд найрамд хуулс боёо. Republic гэдэг үг аа. За. За, тэгвэл дараач үг мэнь. Тусгаар тогтносох боёо. Одоо тусгаар тогтносон байдлыг олж авах. Тэг independence тий. To gain independence гэхэрэй тусгаар тогтносон байдлыг олж авах, мөн эсвэл биеэ таахч гэдэг юм. Одоо ерөнхийдөө гац үе бол эсвэл улсаар ярих юм бол тусгаар тогтносон улс болох гэх юм бол gain independence гэдэг шүү. За. За, дараач үг мэн. Establish. Establish гэдэг нь за энэ болохоор байгуулах, үндэслэх, гаргах ч гэдэг юм уу, тий? За, чинь бидний чинь өгүүлбэр болохоор the brewery was established in 1822. За, тэгэхээр шаргааны үйлдвэр байна 1822 онд байгуулагдсан ч гэдэг юм. За. За, энэ үг бол ойлгомжтой байх. Ханху гэж байгаа. Prince. Prince. Ханху хүтэж. За. За, энэ үг бас ойлгомжтой тий. Юу хэлэгч? President. President гэж байна. За. За, тэгвэл оролдох гэдэг үг болохоор байна. Attempt гэдэг юм байна. Оролдох, оролдож үүсэх гэвэл attempt гэж хэлдэг юм байна. Attempt. За. За, тэгвэл одоо ямар нэгэн зүйлийг шинээр гаргах, эсвэл салгах гэх юм бол release гэдэг юм байна, тийм ээ. Одоо чинь одоо нэг зүйлийг одоо чинь шинэ хамтлагууд чинь дуу ч юм уу, клип ч юм уу одоо гаргалаа гэх юм бол they released new video ч гэдэг юм аа, new album ч гэдэг юм уу гэж хэлдэг байна. За, тэгвэл дараач үг харъя. За, whole буюу бүхэлдээ, бөөнөрөө ч гэдэг юм, одоо энэ нийтэр ич гэх юм бол whole гэж хэлдэг байна. Тэгээд одоо бүхэлдээ, бөөнөрөө, нийтэр тий. За, journalism гэдэг нь за энэ болохоор сэтгүүл зүй, сэтгүүлч мөн сонирхтгүүл гэдэг нь ерөнхий хэллэгийг болохоор journalism гэдэг байна. Тийм. Journalism. Тэгэхээр одоо ерөнхийдөө сэтгүүлч гэдэг одоо юу гэдэг нь топиктэй холбоотой үгнүүд харьж байвал энэ үгийг одоо сайн хэлж болох хэрэгтэй. Journalism. За. За, тэгвэл дараач үг мэнь. Editor буюу redactor as well баримтчиг боловсруулагч гэж байгаа. За, editor. За, хэвчлэн болохоор нөгөө нэг сонин сэтгүүлч гэдэг юм үү, тэрний одоо ерөнхий одоо нөгөө нэг захирдаг одоо ерөнхий захиргаанд байдаг хүмүүсийг хэлдэг байгаа. Editor гэхээр. За. За, тэгвэл өдөр болгон гэх юм бол daily. Өдөр болгон, хоног тутам гэх юм бол daily гэж байгаа. За, чиглэлээр нь болохоор take the tablets twice daily буюу за, энэ хүмүүс өдөрт 2 удаа уугаарай гэсэн байна. За.
А за төх юм бол нийтлэг хэвлэн гаргах айс бол одоо юу гэдэг юм? А өөрийнхөө одоо нөгөө нэг ярилцлага айс бол одоо нөгөө нэг юугаа дипломынхаа ажлыг одоо сонирхтгүүлд өгж одоо гаргуулж нийтлүүлж байгаа бол бас publish гэдэг шүү. За publish гэдэг нь за хит хитэн буюу одоо нилээ их гэх юм бол several гэдэг байна тий. Several за юу хит нэг 2-оос 4 тооноор дотор ордог байгаа тий. Several чи надад үгтэй надад одоо нөгөө нэг 3-аас 4 ширхэг утас гарч байгаа юм бол I have several phones гэж хэлж болно тий. I have several phones гэж хэлж болно. За улсын харьяа болон үндэсний улсын гэдэг одоо хоёр төрлөөр хэлэгддэг байна. А одоо national holiday гэх юм бол улсын харьяат одоо юу нэ? Үндэсний одоо нэг амралтын өдөр ч гэдэм тий. Одоо олон нийтээр амрах өдөр гэдэг тий. За гэх мэт хэлэлт байгаа тий. National гэдэг байна. За сонины гарчгийг болохоор харин headline гэж хэлдэг юм тий. Сонины гарчгийг болохоор headline гэж хэлдэг. Тэгвэл сонины гарчгийг headline гэдэг мэтлэг киноны гарчгийг болохоор title гэж хэлдэг байгаа шүү. Тэгэхээр энэ хоёрын ялгаа энэ сараарэ. За одоо цаг үеийн одоо үйл явдлаа ч гэдэг. Тэгээ одоогийн одоо орчин цагийн үйл явдал гэх юм бол current affairs гэж хэлдэг байгаа. Current affairs. Current affairs гэж хэлдэг байгаа шүү. А хэсэг гэх юм бол section гэдэг байгаа. Одоо нэг том бүхэл зүйлийн нэг анги хэсгүүдийг болохоор section гэж хэлдэг байгаа тийм. Нэг бүхэл том зүйлийн хэсгийг болохоор section гэдэг байгаа. За соёл, зан заншил гэдэг нь болохоор culture гэдэг байгаа. Соёл, зан заншил гэдэг нь болохоор culture гэдэг байгаа. А тэгээ үржүүлэх гэдэг нь болохоор одоо нөгөө нэг юу нэр болдог. Газар тариал нэрлэгдэх. Тэг чинь одоо нөгөө cultivate гэж үг байдаг аа. Тэгтээ одоо нөгөө нэг ижил төстэй утгатай байгаа. Гэтэе ерөнхий утга нь бол соёл, зан заншил шүү. Culture. За decline багасах, унах, буурах, бууралт ч гэдэг юм те. Түл дрийг decline гэдэг байгаа шүү. За мөн давхар юу яах? Санал хүлээж авахгүй байвал decline гэдэг байгаа те. Одоо жишээ нь юу гэдэг? Чи үлдвэр болохоор he declined my offer буюу миний санал болгосон зүйлийг тэр хүлээж аваагүй гэсэн. За. За тэгээд даралт, шахалт, базах ч гэдэг юм одоо те. Бол depressed гэдэг ба depressed бас гэхдээ Америкт болоо одоо англи давхар одоо нөгөө нэг сонирсэтгүүлийг бол бас press гэдэг ба шүү. Тэгээ сонирсэтгүүлийг бас depressed гэдэг байгаа. Тэгвэл хоёр утгатай байна. Ямар нэгэн дарах шахах бол press бас сонирсэтгүүлийг одоо ерөнхийдөө depress гэж хэлдэг ба шүү. За. За хин нэгэнтэй зөрчилдөх саад болох одоо ерөнхийдөө одоо яах одоо муудалцах гэх бол clash with somebody гэж хэлдэг ба clash with somebody. За энэ сүхийг бол axe гэж хэлдэг ба axe зэрэг хэлдэг сүх. А тэгээд давхар нөгөө утга нь болохоор ямар нэгэн зүйлээс одоо хөөгдөх одоо хүчээр гарах ч гэдэг юм те чи одоо ажилласаа хүчээр одоо гарсан бол бас axed from his position гэж үсэж болдог байгаа. За тэгвэл эсвэл болон гомдол гарах гэвэл protest гэдэг байгаа. Protest. Эсвэл болон гомдол гарах гэх юм бол protest. Одоо чинь гудамжаар одоо нөгөө нэг лоцсон бариад алхах хайсх бол одоо талбай урд цуулт хийх ч гэдэг юм даа. Тэр бүгд бол бүгдээрээ нэг төрлийн протест юм байна гэж болох хэрэгтэй шүү. За тэгвэл айлгах, айх, цочоох гэх юм бол scare гэдэг байгаа. Айлгах, айх, цочоох гэх юм бол scare гэдэг байгаа шүү. Scare. А хань үзэсгэлэн тавих, илэрхийлэх, үзүүлэх гэх юм бол demonstrate гэдэг байгаа тий. Demonstrate гэдэг байгаа шүү. Demonstrate. За үзүүлэх, илэрхийлэх. А хань сүрдүүлэх гэх юм бол threat гэж хэлдэг байгаа. Threat.
Тэг би чамайг сүрдүүлж байна гэх бас I'm threatening you гэж хэлдэг байгаа. Тэгэхээр одоо сүрдүүлэх гэдэг үг болохоор threat гэдэг байна. За хань эзэлж авсан тий? Аа одоо энэ газрыг би одоо өөрийнхөө хэмээн зарлалаа ч гэдэг юм уу. Одоо тэгж зарлаж байгаа эзэлж авч байгаа бол үнийг claim гэж хэлдэг байгаа. Claim. За амун давхар одоо юу гэдэг миний бодлоор тий? Би одоо тэгж итгэж байна гэх юм бол бас claim гэж байгаа. Аа тий. Чин одоо энэ хүү одоо нэг чинь бол all parties have claimed success in yesterday's elections. Боё одоо өчигдрийн нөгөө нэг сонгуулийн дүнд бол одоо оролцсон бүх хэсгүүд бүгд өөрсдөө яссан гэж хэлсэн тий. Одоо тэгсэн гэж хэлсэн ингэсэн гэж хэлсэн гэж бол бас claim гэж хэлж болдог юм байна. За энэ бол ойлгомжтой. Promise, амсалт, promise. За, тэгвэл тэтгэр тэтгэмжийг болохоор pension гэж хэлдэг юм байна. Тэгээ одоо сар болгон одоо хөшин эсвэл өндөр настай тэтгэртэй гарсан хүмүүст өгдөж байгаа тодорхой хэмжээний мөнгийг бол pension гэж хэлдэг юм байна. За, pledge. Ерөнхийдөө амлалттай ерөнхийдөө төстэй. Тэгтээ энэ болохоор оронд нь юмыг одоо буцааж өгөх гэдэг утгаар тий. А одоо би одоо тэгнэ гэж амлаж байна. Одоо чинь үгүй би нэг зүйлийг өгнө гэж амлаж байна. Тэгнэ гэж амлаж байна ч буюу тэгж амлалт өгсөн бол pledge гэдэг. За жишээ нь гэх юм бол одоо нөгөө нэг юу цагдаагийн байгууллагат ч юм уу эсвэл хуулийн байгууллагат ч юм уу одоо нөгөө нэг яг ажил орохоос өмнө амлалт өгдөг тий. А тэрийг хэлж байгаа шүү pledge гэдэг. За нэг юмтай тэнцүү байх. Нэг юмтай одоо ижилхэн хэмжээтэй байх гэх юм бол equivalent гэдэг ба. Тэгэхээр the equivalent of гэхэрээ за энэ нэг юмтай тэнцүү байна гэсэн одоо цаана илэрхийлж байна гэсэн. За шагнал урамшуулал болон одоо юу шагнал өгөх одоо шийдвэр өгөх гэдэг юм тий. Тэр болохоор award гэдэг ба. Тэр одоо team шагнал авсан гэх юм бол ерөнхийдөө award гэж хэлдэг байгаа. За. Award гэдэг нь шүү. За, бас яг ижилхэн утгатай prize гэж үг байгаа. Тэ. Ерөнхийдөө утга нь яг айлхан шагнал. А бас мөнгө шагнал хэлж болно. Одоо жишээ нь monetary prize гэх юм бол мөнгө шагнал. Гэтэ зүгээр prize гэх юм бол ингийн шагнал хэлж байгаа шүү. За, хов хүн эсвэл бие даасан гэх юм бол individual гэж байгаа. Тэ. Хувь хүн болон бие даасан гэвэл individual гэж байгаа шүү. Хувь хүн болон бие даасан гэвэл individual. За. Achievement буюу одоо амжилтанд хүрэх, одоо өөрийнхөө зорилготой хүрэх, эсвэл ямар нэгэн зүйлийн гүйцэтгэлд хүрэх тэ. А гэх юм бол achievement гэдэг нь тэ. За, чинь гэх юм бол an Olympic silver medal is a remarkable achievement for one so young. За. Маш энэ шиг одоо маш залуу хүн бол олимпийн мөнгөн медалийг авна гэдэг бол маш одоо гайхамшигтай амжилт юм аа гэсэн юм үйлдэл байна. За ялагч авраг гэдэг нь болохоор winner гэж хэлдэг байна. Ялагч авраг гэдэг нь болохоор winner гэж хэлдэг шүү. За тэгвэл гайхамшигтай гоцгой сууд одоо ерөнхийдөө бусдаас онцгой гэдэг тэр үг болохоор outstanding гэж хэлдэг. Outstanding. Тэгэхээр одоо ингээд бүр ингээд хараад гайхшаад ингээд одоо мэлмэрэд тийм одоо сайн сайхан байх юм бол үнийг outstanding гэж хэлдэг шүү. Outstanding. За тэгвэл найруулагч гэдэг үг болохоор director гэдэг байгаа. Director найруулагч. За тэгвэл харин бүтээгч бас одоо ерөнхий найруулагч гэмэл producer гэж байна тий. А director бол яг жоохон захирал талтай байдаг бол producer болохоор ерөнхийдөө бүтээгч талтай байдаг юм шүү. За leading role тэргүүлэх үүрэг а бас кинон дээр бол ерөнхийдөө гол дүр гэж хэлдэг тий. За гол дүр болон тэргүүлж байгаа үнийг болохоор leading role гэж хэлдэг ба шүү тий. Leading role. За тэгээд эвлүүлэх мөн хянан засах гэх бол үнийг editing гэж хэлдэг. Эвлүүлэг болон хянан засах гэх юм бол үнийг
에디팅. 자, 자 тэгвэл мөн түүний outstanding гэдэгтэй ижилхэн одоо тийм гайхамшигтай содон энгийн бус гэмэл extraordinary гэж хэлдэг байгаа. Extraordinary. За энийг хоёр төрлийн дуудлагаар хэлж болдог. Энэ болохоор extraordinary гэж хэлдэг байгаа. Нүдтэй нь болохоор extraordinary гэж хэлдэг байгаа шүү. За тэгэхээр та нар одоо яаж аль дуудлагаа нь хэлмээр энэ тэрийг одоо өөрсдөө сурч болно. Гэхдээ хоёулаа бол зөв. Extraordinary гэж хэлдэг байгаа. За дараа нүүлгэх, шилжүүлэх гэх юм бол moving гэж хэлдэг байгаа. Нүүлгэх, мөн шилжүүлэх гэх юм бол moving гэж хэлдэг байгаа шүү. За чи одоо I hate moving буюу би одоо нүүхийг үзээ гэж хэлдэг юм тий. За performance буюу гүйцэтгэл, үзүүлэлт, урлагийн тоглолт. Одоо чинь ямар нэгэн одоо нүг одоо юу гэдэг авиасаа үзүүлэгч гэдэг юм тий. Ямар нэгэн тийм зүйлийг үзүүлж байгаа бол үнийг performance гэж хэлдэг. Performance гэж хэлдэг шүү. За тэгээд ер нь одоо юу гэдэг бас гайхалтай тий. Одоо сонирхолтой сэтгэл хөдлөмөр байгаа үнийг бас gripping гэж хэлж байгаа. Тий. Одоо зүгээр анхаарал татсан ч гэдэг юм уу тий. Үнэхээр одоо миний анхаарлыг татаж чадсан гэх юм бол үнийг gripping гэж хэлдэг шүү. Тэгээ gripping. За, харин зугаатай, хөгжилтэй гэх юм бол үнийг харин entertaining гэж хэлдэг. Зугаатай, хөгжилтэй гэх юм бол entertaining. Тэгээ чи одоо кино, хөгжим одоо шинэ шинэ одоо нөгөө нэг байрлууд, шинэ газрууд ч гэдэг юм уу тий. Тэр бүгд хөгжлөө юм бол та it's entertaining гэж хэлж болно. За тэгээд жүжигийн зохиол эсвэл хит одоо ингээс хит хилүүтэйгээр одоо юу гэдэг аашлах юм бол үнийг болохоор драма гэдэг байна. Драма. За. Бас олон ангит кино драма гэдэг байна тий. За. За хөгжөөнд дэмжигч болон шүтэн бишигч гэдэг нь болохоор фан гэдэг байна. Хөгжөөнд дэмжигч болон шүтэн бишигч гэдэг нь болохоор фан гэдэг байна шүү. Фан. За энэ бол ойлгомжтой тий, кино movie. За харин киноны гол утга санаа гэх юм бол plot гэдэг байна тий. Аа бас давхар одоо нөгөө нэг юмрааны үндэслэлийг хуульлах гэдэг болоос plot гэдэг байна шүү тий. I'm plotting something гэх юм бол би одоо нэг зүйлийг хуульлж байна ч. Аа харин the movie's plot is гэвэл киноны гол утга санаа гэж байна. За харин сэтгэлээр унахсан тий одоо ерөнхийдөө чи намайг одоо гонгилууллаа, чи миний сэтгэлийг одоо унаглаа гэх юм бол disappointing гэж хэлдэг. Disappointing гэж хэлдэг шүү. Одоо чи миний сэтгэл санаанд төхөрсөнгүй гэх юм бол disappointing гэж хэлдэг шүү. За хараад хэлхий болохоор swearing гэж хэлдэг тий. Хараад хэлхий болохоор swearing гэж хэлдэг шүү. Swearing. За харин тохиромжгүй гэх юм бол unsuitable гэж хэлдэг ба тохиромжгүй гэх юм бол unsuitable. Тэгээ одоо энэ бол болохгүй тий. Inappropriate гэж одоо чинь synonym боёо ижил төстэй үг байгаа. Inappropriate болон unsuitable. Энэ бол тохиромжгүй юм байна гэж хэлсэн. За тэгвэл заваан чигшмээр муухай гэх юм бол disgusting гэж хэлдэг. Disgusting гэж хэлдэг шүү. Disgusting. За энэ үзэсгэлэн болон үзүүлэн болохоор exhibition гэж хэлдэг. Exhibition гэж хэлдэг шүү. Үзүүлэн болон үзэсгэлэн болохоор exhibition гэж хэлдэг. За тэгвэл төрөл зүйл, олон тал, одоо янз бүрийн гэх юм бол variety гэж хэлдэг. Төрөл зүйл, олон тал болон янз бүрийн байдал боيو. Ерөнхийдөө олон төрөл их гэвэл variety гэж хэлдэг. Тэг. За чинь гэх юм бол I like almost every variety of cheese. Буюу би одоо бислэгний бараг ерөнхийдөө бараг л бүхэл төрөлд нь дуртай гэсэн үг байгаа. За энэ өөрчлөгдөх, өөр байх, өөрчлөх, мөрчлөх гэдэг үг болохоор vary гэж хэлдэг байна. За тэгвэл зураг зурхыг болохоор
drawing гэдэг байгаа тийм зураг бүтээвчлэл а мөн одоо ATM-с мөнгө авах болоос withdraw гэдэг гэж үг байгаа тийм за тэгвэл зураг зурх болон зүгээр юмнаас яг нэг зүйлийг авч байгаа drawing withdraw гэж үгдүүд байдаг шүү за За on display гэхээр үзүүлэн дээр байх одоо юу гэдэг одоо нөө ерөнхийдөө супермаркет ороод бид нар шууд ингээд нүдэнд харагдж байгаа бараагууд бол бид нар on display гэж болно. А мөн давхар одоо зүгээр телевизийн дэлгэцэн дээр байгаа бол on display гэж хэлж болно. За энэг бол ойлгомжтой тий. Style. За монголоор бол хэв маяг болон хэв загвар гэсэн үг. Style. За урлагийн бүтээл гэдэг болохоор work of art гэдэг байна. А гэхдээ энэ арай илүү дээд түвшний академик төвчлөг үг нь болохоор masterpiece гэдэг үг шүү. Тэгээ masterpiece. За тэгвэл бодит realist гэх юм бол realistic гэдэг үү? It's more realistic гэж үү? За. А чадварлаг ур чадвартай гэх юм бол харин skilled гэдэг үү? Чадварлаг болон ур чадвартай гэх юм бол skilled гэж хэлдэг шүү skilled а техник болон аргачлалыг болохоор техник гэдэг байна техник за а юмыг зохиох бүтээх гэдэг нь болохоор create гэдэг байна юмыг зохиох болон бүтээх гэдэг бол create гэдэг үг шүү за харин төрөлжүүлэн ангилах гэдэг үг болохоор sort гэдэг нь төрөлжүүлэн одоо ангилах одоо гэдэг яг нэг нэг гүнгөөр нь яг нэг нэг одоо хэсгээр гэдэг юм тийм. За. Ахан out of focus буюу одоо нөгөө нэг анхаарлаас гадна тийм одоо юу гэдэг нөгөө нэг анхаарал сарнисан ч гэдэг юм уу анхаарлаас гадна гэдэг бол үнийг out of focus гэдэг ага. Бас зураг одоо сарнитсан байвал үнийг out of focus гэдэг юм шүү. А харин нэг зүйлд яг төвлөрч чадах. Тэгээд яг нэг зүйлд анхаарлаа хандуулсан одоо маш сайн төвлөрч чадсан байх бол үнийг focus on something гэдэг байна. Focus on something. За тэгвэл ямар нэгэн зүйлийг шилжүүлэх, хувиргах гэдэг бол transfer something тийм ээ. А одоо чинь мөнгөн шилжүүлэх болохоор transferring money гэдэг байгаа тий. За хөгжүүлэх, боловсруулах гэдэг бол develop гэдэг үг байгаа. А харин одоо кинон дээр develop and film гэхэр одоо юу гэдэг нэг илүү кинон дээр илүү их хөгжингүй байдлаар ч гэдэг юм тий. Гэж хэлдэг байгаа шүү. За За энэ автоматчсан одоо автоматар одоо ингэж нөгөө нэг болж байгаа зүйлүүд болохоор автоматик гэдэг байгаа. Чи одоо юу гэдэг машины үйлдвэрлэл бол ихэвчлэн автоматик болсон гэдэг юм тийм. The majority of the car production is automatic гэх мэйгээр ингэж хэлж болох байгаа шүү. За. За студио гэдэг үг ойлгож байна тийм одоо студио гэдэг байгаа. Киноны одоо дуу хөгжмийн ч гэдэг юм те хоолойны ч гэдэг юм уу ерөнхийдөө студио бол студио болохоор студио гэж хэлдэг байгаа. За хөгжмийн зэмсгий болохоор musical instrument гэдэг байгаа. Musical instrument. За чи одоо манайха морин хорыг тайлбарлаж чадахгүй бол морин хор is a Mongolian traditional music instrument гэж хэлж болох байгаа. А тэгвэл хань хөгжимчин гэдэг үг нь болохоор musician гэж хэлдэг. Хөгжимчин гэдэг үг нь болохоор musician гэж хэлдэг шүү. А харин хөгжмийн зохиогч, бүтээгч, төрөгч одоо ерөнхийдөө Mozart-ыг бол composer гэж хэлдэг. Тэ? Mozart ч юм уу Beethoven ч гэдэг юм уу тэ? Гэх мэт л альбартай хөгжмийн зохиолч, төрөгч гэдэг болохоор composer гэж хэлдэг юм шүү. Composer А хан гоцлол дуучин гэх юм бол lead singer гэж хэлдэг юм аа мөн давхар одоо илүү advanced буюу асан түвшээр хэлэх юм бол lead vocalist гэж хэлдэг.
lead vocalist. 자, 아, 한 도우 цохоогч буюу одоо дууны одоо нөгөө нэг үгийг бичигч те дууны үгийг бичигч дууны цохоогч гэх юм бол songwriter гэж хэлдэг. Дууны аяыг болон үгийг цохоогч гэх юм бол юм гэдэг songwriter гэж хэлдэг шүү. Songwriter. А хань хамтлаг гэдэг нь болохоор байна гэж хэлдэг. Хамтлаг гэдэг нь болохоор байна гэж хэлдэг шүү. За удирдахч. Тэгээ одоо удирдахч гэдэг нь болохоор conductor гэж хэлдэг. Conductor. Тэгээ удирдахч гэдэг нь болохоор conductor гэж хэлдэг шүү. За энэ найрал хөгжим болохоор orchestra. Найрал хөгжим болохоор orchestra гэж хэлдэг юм шүү. Ахэн а бие даасан уран бүтээч те одоо юу гэдэг гоцлол да ганцаар уран бүтээл төрөлдөг хүний болохоор solo artist гэж хэлдэг байгаа. За алдартай solo artistуудаар харах юм бол одоо Weeknd байна. А одоо тохирондоо Selena Gomez ч гэдэг юм уу те. Ariana Grande ч гэдэг юм те одоо ингэж ганцаар одоо бүтээлээ төрөлдөг хүмүүсийг бол ингэхэд solo artist гэж хэлж байгаа шүү. За биших гайхах одоо юу гэдэг таалагдах ч гэх юм бол түүнийг admire гэж хэлдэг байгаа тийм admire гэж байгаа шүү. Тэгээ одоо надад тэр зүйл чинь таалагдж байна. Надад тэр кино таалагдж байна гэх юм бол admire гэж хэлж болно. За нөлөө гэдэг нь болохоор influence гэж хэлдэг байгаа. Нөлөө гэдэг нь болохоор influence гэж хэлдэг байгаа шүү. За энэ бичлэг хийх гэх бол record гэдэг байна. Нэр үгээр болохоор бичлэг, харин үйл үгээр болохоор бичлэг хийх гэж хэлдэг байгаа шүү. Record. За альбом бол ойлгомжтой тийм. Альбом, чамаг болон пенс. За appeal гэх юм хэрэгтэй хандах, уриалах тийм одоо бусдын анхаарлыг татах гэж байна. А нэр үгээр болохоор public appeal гэхэр одоо нийтэд зогсож байгаа хүсэлт гэж болно. Ахын үйл үгээр болохоор хандаж уриалах, анхаарал татах гэж болж байна тийм. За дуу хоолойг болохоор voice гэж хэлдэг. Дуу хоолойг болохоор voice гэж хэлдэг шүү. За энэ тэгвэл авяаслаг болон чадварлаг гэдэг нь болохоор talented гэж хэлдэг. Talented. А тэгвэл уян гаялгүй их шиг гэдэг нь болохоор melody гэж хэлдэг. Уян гаялгүй их шиг гэдэг нь болохоор melody гэж хэлдэг шүү. Melody. А хандоны үг одоо English хөлөгч гэдэг юм байна. Төвнийг болохоор lyrics гэж хэлдэг. Тэгээ. The lyrics гэдэг юм даа. Lyrics гэдэг нь айлч хэж болно. Lyrics. А хань шүүгч болохоор referee гэж хэлдэг. Referee гэж хэлдэг тийм. Шүүгч гэх юм referee гэж хэлсэн. Харин шоуми одоо хажуугийн шүүгч болохоор linesman гэж хэлдэг юм шүү. Шоуми хажуугийн шүүгч гэдэг болохоор linesman гэж хэлдэг юм шүү. Харин давхар одоо энэ linesman гэхэр шоуми засварчин гэдэг бас утгатайгаар тийм хажуугийн шүүгч гэж ордог. Шоумын засварчин гэж ордог юм шүү. За, эрхлэгч менежер бол ойлгомжтой тийм. Manager. Manager. А тасгалжуулагч гэх юм бол хань coach гэж хэлдэг. Тасгалжуулагч болохоор coach гэж хэлдэг шүү. За, удирдахч болон ахмад, онгоцны ахмад юу болохоор captain гэж хэлдэг. Captain. За ахмад болохоор captain гэдэг байна. А тэгвэл үзэгч, ажиглагч одоо ерөнхийдөө харж байгаа хүмүүс гэх бол spectators гэдэг ба. Spectators гэж хэлдэг байгаа шүү. Одоо гаднаас харж байгаа хүмүүс бол spectators. А дэмжигчд гэх юм бол харин supporter гэж хэлдэг байх тийм. Дэмжигчд одоо шүтэмжигчд одоо дэмжигчд гэх юм бол supporters гэж хэлдэг байх шүү. За энэ ингээд одоо манай хамгийн сүүлийн үг гэсэн байх.
За тэгээд манайхан гэрээний талбараас сайн хийгээд тэг өнөөдөр сайн зэрчлээрээ. За баяртай.